нэвтрүүлгийн ивент эрхлэгч Италийн Segafredo Zanetti Coffee. Нэвтрүүлгийн ивент эрхлэгч Шотландийн Brodies цай. За, UBS лүүдтэй шинэ өглөө эхлүүлж байгаа хэрхэн үзэгч та бүхэнд энэ сайхан өглөөний мэндийг хүргье. Ингээд кофе цай нэвтрүүлэг өнөөдрийнхөө зочны үзэгч та бүхэндээ танилцуулахад бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдөр манай студид Харвачин компанид захирал Алтан Хуйг өөрийн компани бүтээгдэхүүн үйлчлэгийг танилцуулахаар ирсэн байна. Өглөөний мэндийг хүргье. Өглөөний мэндийг хүргэе. За, баярлалаа. За, бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа өглөөний мэнд. Баярлалаа өглөөний мэнд. За, үзэгчдээс өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр кофе цай нэвтрүүлэг уламжлалт асуулттай эхэлдэг. Зочтойгоо бид халуун кофе цайгаар дайлаад ярилцдаг. Тэгэхээр энэ өглөө бас таныг хамтдаа кофе цайгаар дайлахыг хүсэж байна. Аль нь явах вэ? Цай уу? Шидрээ явах вэ? За, би цагаан кофе уу яа. За, бэлдээд очие. За, үзэгчд маань өнөөдрөөс баггүй гайхаж байгаа. Дандаа л нөгөө эрэгтэй хөтлөгч маань тэндээ сууж нэвтрүүлгээ эхэлдэг. Өөрөө ч сууж байгаа газараас. Өнөөдөр бол яг зочин шиг ингээд хоймортон суучихсан. Ягаад гэхээр бас бүтээгдэхүүн үйлчлэгийг нь тийм ээ илүү өөрчлөж байгаа танилцуулах үднээс. Тэгэхээр юуны төрөнд Харвачин компанийг танилцуулахгүй тийм ямар чиглэлд үйл ажиллагаа явуулдаг компани вэ тийм ээ? За, баярлалаа. Харвачин хийх компани 1996 онд үүсгэн байгуулагдсан. Анх үүсгэн байгуулагдж байхдаа автомашины засварын үйл ажиллагаа эрхэлж ирсэн бол одоо үйл ажиллагаа маань өргөжөөд экспорт импортын худалдаа. За, тэгээ мөн менежментийн зөвлөгөөний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. 96 оноос хойш доктортой үйл ажиллагаа явуулж байгаа компани. 2016 оны өвлөөс эхлээд энэ Германы Petromax брэндийн аялын бүтээгдэхүүнүүдийн оруулж ирж Монголын зах зээл дээр худалдаалах үйл ажиллагаа эхлэв явуулж байгаа. Ерөнхийдөө Petromax маань Монголын зах зээл дээр шинэ бүтээгдэхүүн болж орж ирж байгаа. Энэ брэнд явуул анх удаа Монголд орж ирж байгаа гэсэн үг. Тийм. Petromax брэнд маань өөрөө 1910 онд үүсгэн байгуулагдсан. Өөрөөр хэлбэл 100 гаруй жилийн түүхтэй үйлдвэрлэгч, маш том үйлдвэрлэгч, аяллийн болон аяллийн дэлгүүр, гэрэл үйлдвэрлэлтээр маш алдартай компани. За, тэгэхээр одоо энд нийт хэдэн төрөл зөвлөлийн бүтээгдэхүүн ирээд байна? Мэдээж бас студ багтахгүй учраас яг зах цухалсан л авчирсан юм шиг байна. Гол бүтээгдэхүүн тийм. Ерөнхийдөө бол Petromax брэнд маань 100 гаруй нэртүрлийн бүтээгдэхүүнтэй. Энэ бүтээгдэхүүнээс Монголын зах зээл дээр хэрэгжилж болох үед бас үнийн хувьд өрсөлдөгөөс байхаар бүтээгдэхүүнийг бид нэр шилж сонгож оруулж ирдэг. Энэ дундаа яг энд бол нэг 5-6 төрлийн бүтээгдэхүүн оруулаад танилцуулгаар авчирсан байна. За, жишээ нь эндээс миний гарч байгаас эхлээд үзэгчтэй ярьж байгаа. Энэ та юу гэж бодож байна? Энэ юу вэ? Биотэнд дэнлүү ч юм уу эсвэл одоо зовох магийн юм шиг. За, энэ нь тавих юм уу тэ? Түргэн ус буцлагч байгаа. Айны. За, ерөнхийдөө бол нөгөө дайны үед цэргүүд хэрэгэлдэг байсан. За, энэ маань 0.5 литрийн багтаамжтай усыг за хээр гадаа 3-5 минутанд буцлах боломжтой. Пөх. Ерөнхийдөө яаж буцлах вэ гэхээр энэ маань өөрөө ийм хүнди. За, энэ хананд дундаа 0.5 литр ус багтаад. За, энд жижигхэн холцоор гал асаагаад. За, дээр нь усаа хийгээд тавихад гал аснаас хойш ерөнхийдөө 3-5 минутын дотор усаа буцлах нь гэсэн үг. Маш их хэрэгцээтэй. Аяны хүмүүсд бол явган аялагчд тийм ээ. Хурдан, маш хурдан цайлалт. Дугуун аялагчдад бол цүнхнийхээ ард хийчихэд ерөөсө 1 кг хүрхгүй жинтэй. Тэгээ маш хурдан, жижигхэн, ерөөсө энд багтгүй жижигхэн холцоодаар л гал асаагаад гал маань энэ дотор бүтэн асаад усыг буцлах нь гэсэн. За, дээр нь бас жижигхэн аяг тавиад бас аяхтай усаа халах боломжтой гэсэн. Ийм аяллийн бүтээгдэхүүн байна. Маш хурдан, тийм яар оо тамирчдад ялангуяа хэрэгтэй. Гэтэ тамирчд ер нь аялж яваа хүмүүс хүнд л. Ер нь бол аялж яваа хүмүүс бүхэнд машинтай аялж яваа хүмүүс ч гэсэн машина зогсоогоо заа гэс нэг кофе уухдгийг гэсэн тохиолдолтэй. Хамгийн дөрөнд энэгээ гаргаж ирээд галаа асааж кофегоо уучаад за бусад юмудаа гаргаа задлаа чимээ. Хөвөрмөц ус тэгжээ. Ер нь хэдэ бол Монголын зах зээл дээр өмнө байгаагүй бүтээгдэхүүнүүдийг нийлүүлэхээр зорж ажиллаж байгаа бид нар. За, энэ бол сонирхолтой бүтээгдэхүүн байна тийм ялангуяа нэг бол эрчүүд маань сонирхох юм байна гэж харж байна. За, өөр ямар бүтээгдэхүүн энд их л гоё гоё юм харагдаад байна шүү дээ. За, өөр их юм бол манай бүтээгдэхүүнүүдийг би энд задлаа тавьсан байна. Ерөнхийдөө Petromax маань аяллийн бүтээгдэхүүн учраас авч явахад давсаархан, дээрээс нь чанартай. За, мөн аюулгүй байдлыг маш сайнаар хангасан байх ёстой. Тэр чухалаараа ерөнхийдөө бүх зүйлсүүдийг
агуулсан байдаг. Тэгэхээр за жишээ нь энэ бодлоцчихсан мэдгүй байна шүү дээ. Бэйли юм. За бас л аяллийн бэйли. Харахад их өөрмөц харагдаж байгаа хэрэг тийм. Ямар ч гар бүх хэмжээ тохиромжтой. Бүх гар нь өмсөх боломжтой. Аа. За энэ болохоор нэмэх 300 градус таны гарыг түлхгүй. За өөрөөр хэлбэл шатж байгаа мод нүүрс тийм ээ. Бариад авахд яах ч юм. Манайхны их хөргөө хэрэглээд чинь хорхог боодог гэдэг тийм ээ. Хорхог боодог хийж байгаа тохиолдолд энэ бэйлийн маань бас таны гарыг түлхгүй. Ингээд шуу хүртлээ. Маш хэрэгтэй дээ шүү дээ. Үчирээс аа. Тэгээ нэмэх 300 градус гэдэг маань маш өндөр градус. Энэ бүхнийг хамгаалаад. Баярлалаа. Тэгэхээр одоо баг шатахгүй алд сүртэй ч гэсэн. Ерөөсөө шатахгүй. Тань ерөөсөө гарт халуун мэдрэгдэхгүй. Би энийг өөрөө хүндэлдэггүйг өөрөө дуршиж үлдээсэн. Шатж байгаа модыг барьж тийм ээ. Гур модны нүүрсийг шатж байгаа модны нүүрсийг барихад Ямар ч нөлөө авахгүй. Ямар ч нөлөө авахгүй. Материал нь элгэн юм шиг харагдах ээ. Аа энэ мянцсан. Мянцсан уу? Мянцсан материал гал дэсвэртэй тусгай материалаар үйлдвэрлэдэг. Петромаксийн аяны зөрүүлтэй. Аа. Гал хамгаалалтын бол зөрүүлтэй шүү дээ. Энэ сүлийг цүгэндээ хийдсэн байхад бол одоо зөвний үйлдвэрлэл хэрэгтэй л хэдэв. Юу нь бол аялж явахуд маш хэрэгтэй. Бид нар чинь 100 хэр гараад ил гал их түлдэг шүү дээ тийм ээ. Тэгээ мод түлээгээ гал руу хийх тийм ээ. Тэрнээс аваад хоолгонд хийхэд одоо чинь тогоо тавьсан байхад тогоо авах гэж асуулт үүсэх үү тийм ээ. Тэгээ халуун тогоог юугаар барих вэ? Ойр хавьд нэг цаас байгаад. Тэр чинь маш аюулгүй байдлыг маш буруугаар явуулж байгаа шүү дээ тийм ээ. Түлэгдэх маш их өндөр эрсдэлтэй болж байгаа. Гартах чийргээ ч юм уу жоохон азаал алдах тал. Халуун тогоо өөр дээрээ унгах аюултай. Тэр бүгдээс хамгаалах зэрэгтэй ийм бас бэйли байна. Петромакси. За онцгой байдлынханд бас их хэрэгтэй юм шиг. Аа онцгой байдлынханд ч өөрөстэй тусгай. Ерөнхийдөө бол онцгой байдлынхны материал нэг юм их байдаг болов уу гэж би боддгийн. Өмсөж байгаа хувц нарын ч гэсэн ийм гал дэсвэртэй байж ажиллана гэж ажилтдаг байх гэж бодож байна. Хэрэгж үдсэн мэдрэмжээр тэгэд төрсэн. Аха. Халуун нүүрсийг бариад ингээд 100 хон дээр тавихад надаа юуч мэдрэгдэв. Нүүрсний цог барихад. Аха. Тийм. Шатж байгаа модыг барихад ч гэсэн ямар ч нөлөө байхгүй гарт бол. Тийм бүтээгдэхүүн байна. За. Дараагийн бүтээгдэхүүн маань за энийг энэ дээр тавьж байгаа тайлбар чи. За тийг тийг. Аа. Тулга. Оо яг зөв. Тулга. Бид нэр хээр гараад нэг тулгын чулуу олох гэж хайж явдаг тийм ээ. Хаанаас олох вэ? За гой хээр бол хэцүү тийм ээ. Чулуу олдохгүй. Хээр гал түлчээд энийгээ гал дээрээ тавьчих. Аа. Аа яг зөв тийм. Аа. Энэ дээрээ та тогоогоо тавила. Аа. Дэгш гадруугаас ав байсан ч тавьж болно. Тийм ээ. Юусо маш амархан энэ маань аяны учраас их хөвлөн эвхэгдэн. Ингээд авсаархан тийм. Ингээд авсаархан. Энэ дээр би гişгээ зогссон ч намайг даахаар. Аа. Маш чулуу хайгаад л явдаг тийм. Тэгэл тэрнийг л ерөөхдөө шийдэж өгсөн. Тэгээ энэ маань гал дэсвэртэй гол нь төмөрний бас бүтэц байх. Уян хатан байдал нь тийм. Хитэх халаад ирэхээр төмөр чинь нэг уяраад доошогоо суудаг. Энэ бол тийм биш. Гал дэсвэртэй аа. Энэ бол ялангуяа ингээс бодохоор зэрэг Монголын хайхын нөхцөлд тийм ээ маш цохигдсон тохиолдол бараг ингээд судалж байгаа тийчихсэн юм шиг санагдаж байна шүү. Ерөнхийдөө бол Петромакс өөрөө 100 жилийн түүхтэй учраас бүхий л талаас нь судалж хийсэн байж таараа. Тэгээд дээрэс нь герман чанар гэдэг маань хүн болго мэдэн дээ. Герман чанар дээрэс нь аюулгүй байдлыг маш сайнаар хангалттай бол дээр бодолцож хийсэн бүтээгдэхүүнүүд байгаа. Гол нь тэгээд бид нэр Монголын зах зээл дээр хэрэглэгдэхгүй бүтээгдэхүүнүүд юм байна. Оруулж ирж нийлүүлэхээр зорж байгаа гэдэг нь үнэн. Монгол яг хуу амьдрал дээр оруулж ирсэн. Манай аялагч нарт бол ерөнхийдөө бол аваа явахуд маш авсаархан. Машины ард зай эзлээд байхгүй. Энэ бол ерөөс ингээл их хэдэл энэ жижиг өөрхн хайрцаг. Энэ хайрцагтай багтаал явчих. Ийм бүтээгдэхүүн байна. Жижиг юм болох нь тий. Тэг их хэдэл ерөөс энэ хайрцагт орчихно. Петромаксийн ер нь яг хэдэн төрлийн аяллийн хэрэгслүүдийг танах оруулж ирж худалдаалж байгаа байт. Тэгээд дэлгүүр нь ер нь хаагур байна. Одоо ер нь аял зугаалгын цаг маань бас эхлэх гэдэг нь шүү дээ. Таарсан байна. Бид нэр 16 оны сүүлээс эхэлж бараа бүтээгдэхүүнээ судалж байгаа. Эхний байдлаар нэг 10-аас 15 бүтээгдэхүүн оруулж ирсэн байгаа. Аа дэлгүүрийн хувьд Yarmouk, Viva City-д байрлаж байгаа. Аа удахгүй бид нэр их дэлгүүрийн аяллийн дасаг болон одоо онлайн худалдааны Ryotsi гэмээ, за мөн E-Markets гэмээ вебсайтуудаар хүргэлттэйгээр худалдаалж байна. Аа. Үнэгүй хүргэлт гэдэг нь. Аа. Үнэгүй хүргэлтээр ороо захиалаад гэртээ авч болно гэсэн үг. Аялалд явахгүй л яарал гинт танахраа захиалга өгөөл авчиж болно. Аа. Ингээд номингийн салбарууд маань одоо бас яг аяллийн сезоноор хотын захуудаар их байдаг тийм. 22-ын дөргийн наад, Баянзүрхний төвчөний
тэр дэлгүүрүүдээр бас тавигдана. Тэгж борлуулагдана. Аялын бүтээгдэхүүн гэхээр ер нь манайхан анзаарах тахтыг одоо бид ч өөрсдөө ч судалдаа өгчүүд тийм. Тэг хараад ахад бол мэдээж аяллийн чанартай одоо яг юм мэд хэрэглэлийг бол хүн нэг жил хэрэглэн гэж авдаггүй тийм. Олон жил ингээ аялахтаа гэр бүлээрээ ингээ удаан хэрэглэн гэж авдаг учраас аль болох цус чанартай тийм зүйл одоо хөдөлж явах нэг чухал. Ер нь бол яг л тэр мөрчүүдийн эрэлт хэрэгцээнд тохирсон бүтээгдэхүүн. Тэгжэл үзэж бид нэр энэ бүтээгдэхүүнүүдийг оруулж ирж байгаа. Ерөнхийдөө чанар тав тухтай байдал, аюулгүй байдал үндсэн гурван үзүүлэлт мэн тийм. Тэгэл мэдээж тэр бүхэн байх юм бол урт удаан хугацаанд хэрэглэнэ. Хэр олон зуун километр явж очиод хэрэглэж байгаа бүтээгдэхүүн мэн эвдэрчүүл ямар мэдрэмж төрөх үлээ тийм. Тэр бүгдийг байхгүй болох нэс тав тухтай аяллыг хангах үзнэс бид нэр ажиллаж байна. За дараагийн бүтээгдэхүүнийг үзүүлэлтээр хэлцүүлье. Дараагийн бүтээгдэхүүн мэн одоо энэ бидний хил заншсанаар бол ширмэн тогоо. Энэ мэн өөрө 10 хилийн жин даадаг. Ширмэн тогоо гэхэлэр ерөнхийдөө манайх нэг хэрэгэлдэг нүүн том бөөрөнхий тогоонууд байдаг шүү дээ. Энэ мэн бас л аяллийн зориулалттай. Машины ард ийм цүнхэндээ багтаад орчин. Бас хөөрхөн савтай тийм. Ерөөсөө бас аяллийн бүтээгдэхүүн сав баглаа бодол маш хэрэгтэй. Машинд аваад ороход тийм ээ. Хөөтө тогоо аваад орвол ямар болох вэ? Бусад бүтээгдэхүүнүүд нь бусад юмнууд маань тийм тогоо тийм бортуулж гадна. За энэ тогооны маань давуу тал гэх юм бол хоол хийхэд маш илүү одоо хоол хийдэг хүмүүс бол ширмэн тогоог маш сайн мэддэг бах тийм. Маш их таатай мэдрэмж төрүүлдэг. Хоолыг маш хурдан буцлагдаг, хурдан боолгодог. Энэ тогоо маань бүх талаасаа халах боломжтой. Би түрүүн бэлийгээр энэ дээр нь авчираад нүүрс тавьж бол. Халуун нүүрс. Өөрөөр хэлбэл пэйжэнд хоол хийж байгаа юм шиг. Бүх талаас нь халаагаад хин гэмэл дөрвөн талаас нь халаагаад хоол хийж байгаа. Таган дээрээ тавьж болно. Таган дээрээ тавьхаар дээрээсээ бас хална гэсэн үг. Энэ тогоонд дотор далах барьж болно. Хээр гадаа очоод далах жигнэмэг хийж болно гэсэн үг. За зөв бүх юм хийж байгаа. Бүх юм универсал тийм. Бүтэгдэхгүй аа. Ширмэн тогоо хээр очоо маха чанаад ийдсэн ч болно тийм. Бас таг нь маш хүнд учраас ерөнхийдөө битүү чанагч өөр бүтэх. Таган дээр нь бас шарж болох нэ. Маш дээш нь харуулад. Одоо тагийг дээш нь харуулад хайруулын тавг болгоод ашиглаж болох. Тийм байна. Тийм хоол да ерөөс нь шифтэг. Тийм байна. Маш их олон төрлөөр ашиглах боломжтой. За ийм тогоо байна. Ширмэн тогоо. Ерөнхийдөө ширмэн тогоо. Энийг өөрөө 10 кг-ийн жинтэй юм уу? Жинтэй 10 кг-ийн жинтэй. Бач овн гэж нэрлэдэг. Ерөнхийдөө Европ литрийн багтаамжтай бай. Энэ бол 9.5 литрийн багтаамжтай байгалттай байна шүү дээ. Манад багтаамжны хувьд нэг хүний порцоос 20 хүний порц хүртэл сонголтууд байгаа хэмжээний хувьд. Олуулаа явах гэж байгаа бол том тогоо байгаа. Ганц нэгээрээ явах гэж байгаа бол энэ чигээ жижигхэн хажууд аваа авчих тогоо ч гэсэн байгаа. Эндээ зүүгээд доороосоо гал. Эндээ ингээд зүүгээд энэ бол яг л ингээд хээрийн зураглал ингээд харагдж байгаа. Доор нь гал асаалттай тийм. За тэгээд үргэлжлүүлээд энэ бүтээгдэхүүн маань энийг бол манай Монголд бас өргөн хэрэглэдэг тийм. Германд үйлдвэрлэгдсэн 40 кг-ийн даацтай. Энийг хүснэр 90 см-аас 185 см хүртэл өндөр болох боломжтой. Гол онцлог маань тэр. Ерөнхийдөө ийм дүүжин тулгуур маань яг ингээд уртаашаа байж байгаа. Зөөвөрлөж гисэн 1 м бол 1 м, 2 м бол 2 м-ээр зөөвөрлөдөг бол энэ маань 185 см-ыг 90 см болгоод зөөвөрлөхөд хэлбэр болгочих чам гэсэн үг. Маш амархан. Тэгээд даац болон бас л нөгөө халуун дисвүртэй төмөр. Ийм бүтээгдэхүүн байна. Аяллалын хороотнууд ээ загтансан газар нь мааж өг гэдэг шиг тийм яг одоо хавр болж байна. Одоо ингээд нэг сар утахгүй сарын дараа л манайхан ч тийгэл хайлаад эхэлдэг шүү. Хэр хөдөө. Тэр бас эндээсээ зүүгээд зориулт нь зүүх хурдлаг. За энэ ерөнхийдөө бол бас л универсал бүтээгдэхүүн. За. Шортлог хийж болно. Яг зөв жигнүүр хийж болно. Жигнүүрийн тусгай төхөр юу нэмэлт хэрэгсэл байгаа. Дээр нь жигнүүрийн хэлбэртэй халуун дисвүртэй пластик материал тавиад жигнүүр болгож болно. Тэгээ дээрэс нь энэ маань ил гал гэсэн үг. За. Бид нэр энэ дотроо бид нэр юу ч хийж болно. Мод нүүрс шатах дөрлийн бүх зүйлсийг хийлээ. За тэгээ энэ дотроо мөн тогоо тавьчих болно. Энэ хоёр бол маш сайн цогцож ажилладаг. Хоол хүнсийг маш хурдан болгоно. За ингэж тогоо тавихаас гадна энийг ингээд барбекю маш шарж болно. Шортлыг хийж болно, тийм үү? Ил гал дээр. Тэгээ гол нь бас л аяллийн зөвлөлтөд очроос ингээд өвхөлдөө багсаархан. Буутанда багчна. Өвхөж
ухрахад ажил шаардахгүй юм гэлээ. Тэгээ энэ маань бас давуу талтай доошоо ерөөс огт талахгүй. За. Энэ дотор хичнээн өндөр температурын гад тасч байсан гэсэн доошоо огт халахгүй халддаггүй. Тэгээ энэ ч нэ бас жижиг гээ агарын солилцоог тохируулах тохиргоотой. Ийм бүтээгт юм байна. Одоо энд ч гэсэн ингээл галлаад хийчихэд доошоо ямар нэгэн аюулгүй. Бид нэр хээр гаддаа очивол заавал ил гал гээл тийм ээ. Газар гал түлээл тийгхгүйгээр энийг аюулчаа. Галын аюулаас. Тийм галын аюулаас ахаа. Ийм бүтээгт юм байна. Бас нэг бодлын нөгөө байгальд хийгээч бас тийм ээ. Сэндичээд байхгүй. Тэгээд энэ тэмдэл ингээл гад түлчихсэн ором бүтээгт тэгэл үн сүлдээд л бас жоо юу л харагдаад байна гэсэн. Энэ бол эко бүтээгтүүн гэсэн үг. Бүр шаардлагатай бол үнс нурма уутанд хийгээд аваа авчихсан ч бол. Тийм. Огийн тэг дээр аваач хай чинь гэсэн үг. Байгаль орчин дээлтэй. Ийм бүтээгтүүн байна тийм. За тэр бол бас нэг төрлийн 100 ч юм уу гэж харагдах юм тий. 100. Энэ маань ерөнхийдөө манай үндсэн бүтээгтүүн бол энэ байна. Petromax Loki Айни 100. Энийг хэрэглээ бол хязгааргүй. Ваа. Одоо шууд энэгээр ингээд хээр гадаа гал асаагаа тоолоо хийж болно. За бид нэр майхантай их аялдаг тийм ээ. Том майхантай бол майхан дотроос өөрлөлж болно энэ зүг. Үүл хавар намар ерөөдөө бол улирлын юугээр хамаар улирлаас хамаар үүгээр үүл энийг аваа явуул. Үүл анчид загсчид маань их аялж явдаг тийм ээ. Үүлийн майхандаа зуухан хийгээд бол гал мал асаа гэхэрч бас нэлээд явдаг тийм ээ. Тэгээ майхан дотор бол гал асах боломжгүй шүү дээ. Тэгээ майхан дотор анчид загсчид маань их ихтэй хонотоор явдаг тийм. Машин дотор унт нэгж байхгүй. Тэгээ өвлийн майхан дотор сайхан дулаан шокол биднэрт одоо бол хань болж байгаа шүү дээ. Гэтэл энэ маань одоо тэр асуудлыг бас өнгөвчлөөд майхан дотор зуух тавьж болох боломжтой бол. Халаалт. Халаалт авсаар. Хэрэглэхэд чи хэвтэйхэн санагдаж харагдаад байна. Ерөнхийдөө бол бас л аяллийн зориултаа энэ гурван хөл маань их хэрэгтэй. За гурван хөлийг бас суйрлуулсны дараа хамгаалттай асцсан байхад ямар нэгэн байдлаар зуух маань унахгүй байх үднээс хүлнүүдийг хамгаалж өгсөн. За тэгээд аяллийн зөриултэй гэдэг гол санаа маань бас л бүхэн маань өөр дотор орчихсон. Одоо ийм янда. За. За энэ үнсний жижигхэн тосхууртай. Тосхууртай. Майхан дотор галлан гэхээр ч одоо яг уу наад одоо 100-нд ямар одоо түлш хийхтэй юм бэ? Түлш хамаагүй. Ямар ч түлш хүснээр хийж болно. Мод, нүүрс, өвөл бол утаа тартгаа яаж явах вэ? Аа за. Одоо энэ маань би өксөрч үзүүлээ. Хамгийн ихний яндан маань бүх яндан 50 см урттай. 5 яндан цуг дагалдаж ирнэ. Зөв зөв. Өндөр болно гэсэн үг. За энэ хавхлагтай. Аа нэг нөгөө 100-нд хэрэгцээ үүтэй гэдэгтэй агарын солилцоог тохируулах боломжтой. За яг ийм 5 яндан байгаа. За тэгээ майханд яаж хийх вэ гэж асуусан тийм үү? Майхангийн зориултаа хэрэгсэл мэн агарч болох ч үү? Биш. Майханд майхангаа цооллоо. Энэ бүтээгдэхүүнийг хийлээ. Яндангаа гаргана. Өөрөөр хэлбэл энэ маань бас л халуун төсөөрт ирзийн. Хэдэн ч градусын халуунд шатахгүй. За майхандаа яг ингээд одоо энэ хэсгээр майхны материал орж ирэхэд уснаас хамгаалтай болтоор чангалж өгөөд ингээд майхандаа хийчихнэ. За бас аюулгүй байдлын үүднээс орч вэрхч. Одоо энэ маань ингээд 5 яндан болно шүү дээ. 2 м өндөртэй. Яг 2 м. Зуух маань ингээд 2 м гар өндөртэй болчихно. Майхангаас хангалттай гараад ирнэ. Ямарч байх вэ? Хамгийн дэдэлт нь орч вэрхч. Ямарваа нэгэн мод нүүр сийлээ гэхэд орч үсэрдэг тийм ээ. Тэр орч маань байгальд гараад гал гарах эсвэл майхан дээр унаад майхан цоолох аюултай учраас орч вэрхч. Бас л аюулгүй байдлын үүднээс. Маш аюулгүй. Бас нарийн бодож хийсэн. Ямар гоё юм бэ. Тэгээд энэ цүнхэндээ багтаал ерөөсөө машины ард энэ нэг тогоо шиг л хэлбэрт. Аа. Ийм бүтээгдэхүүнүүд. Чи баг жижигхэн гэртэй аль тавьчихсан чи бодохоор шиг зов. Энэ сонирхоод байна. Эсвэл манай монголчуудын хийж байгаа нөгөө ихтэг гэр байгаа шүү дээ. Аа. Ихтэг гэр нь маш сайн цогцож ажиллана. Аа. Монгол гэр ихтэг. Монгол ихтэг гэр байгаа. Аян бас л аяны зориулттай удаан хугацаагаар явж байгаа хүмүүс тийм ээ. Тэгээ 2-3 хоног нуурын ирэг дээр барих хүмүүс байх хүмүүс бол гэрээ бариад 100-аа тавьсан байхад за тэгээ гэртэй байгаа юм шиг л 5 тухтай байна гэсэн үг. Тэгэхээр аяллаа их л гоё тийм бас имиж бүрдүүлэлт тийм ээ. Тамны ороод хавтгай бол бас л 100-хан дээрээ тавиад. Тийм хавтгай байсан ч бол нь ерөөдөө тогоо байсан ч энэ маань юм жижиг гэн нүхтэй дээрээ тагтай. Энийг
энийг аваад явхад тоогоо тавьчих боломжтой. Тэдэг аргатай л байх. Ерөнхийдөө бүх хил төрлийн хэрэглэг галтчтай бэлэгээ өмсөж байгаа тэлгээлийн цуухаа тийм. Ерөнхийдөө бол яг энэ бүтээгдэхүүнийг авч явахад бол энэ бэлэг хэрэгцээтэй болно. Тэгэхгүй тэгэл аялж явбал нэг газраас нөгөө газар руу явахад цуухаа хөргөөнө гэдээ хүлээх асуудал гарч магадгүй тийм. Тэгэхгүйгээр бэлэгээ өмсөод яваа цуухаа ивхлээ, хураалаа, цүнхэндээ хийгээ. Халуун нарна уу? Цуух гэхэр л нэг л хөөтэй хүнд түм хартай. Тэгж харагдахгүй нэ. Илүү одоо айтайхан бас шийдэл загвараа өвчгсэн тийм ээ. Эхтогийн. За тэнд бас өөр юм харагдаад байна. А ерөнхийдөө бол өнөөдөр авчирсан бүтээгдэхүүнүүд байна. Бариг шуудтай. Дээд юу гэдэг. Аха. Тэгээ ерөнхийдөө манай салбар манай дэлгүүр дээр очиод үзэхэд илүү дэлгэрэнгүүд би бас итер болоо. Би бас итер байна. Тэнд байгаа. Тэнд би байнга байж гин. Одоо яг аяны аяллийн хөдөлгөл эхлэх гэж байгаа учраас хүмүүс их сонирхож асууж байгаа. Ирээд гол нь манай энэ бүтээгдэхүүнүүд маань Монголын зах зээл дээр өмнө нь байгаагүй бүтээгдэхүүн. Тийм байна, тийм ээ. Маш шинэлэг анх удаа орж ирж байгаа. Тэр бид нар бас давуу тал гэж үзэж байгаа энийг. Гэртээ нэг комор нь аваад тавьсан байхад ер нь хизээч аялаад явсан тий. Одоо яг аялагчд, за загасчд, анчд хээр одоо хоол идэх дуртай хүмүүс бол тий хээрийн хоол амттай гэж ярьдаг шүү дээ. Хүмүүс бүгд аваад явхад авсаархан. Ой бүтээгдэхүүнүүд байна. Хэрэгслүүд. Үн ханшийн хөдөл төрөн бол хөрсөлтөхийц гэж хэлжсэн тийм ээ. Тэгэхээр зэрэг бас нууцч бол ер нь яг үнийн хувьд ер нь хитэс хэдийн хооронд хэлбэлцсэн юм бол. Одоо хүмүүс ч одоо үн хэдийн бол гэж хэлсэн. Тийм ер нь бол яг нууцлаад нууцлан байхгүй мэдээж бид нэр зах зээл дээр нийлүүлэх гэж байгаа юм чинь бүх юм нээлттэй. Манай энэ ус буцлагч маань 200 сая төгрөг үнэтэй. Аа энэ 100 800 мянган төгрөг үнэтэй. Аяны 100. Аа тэр ил 100 маань 573 мянган төгрөг үнэтэй. Аа ширмэн тогоо 440 мянган төгрөг үнэтэй. Аа энэ эднэр бол жижиг энэ бэйл 89 мянган төгрөг. 59 мянган төгрөг энэ тулаг. Ерөнхийдөө бол бүх зүйлийг л нийлүүлэх гэж үзэж байна. Энэ материал нь хөнгөн цагаан. Хөнгөн цагаан. Хөнгөн цагаан. Энэ бол материал хөнгөн цагаан. Аа хөнгөн ч юм байна тийм. Маш хөнгөн. Ерөөсөө энэ бол цүнхтэйгээ нийлээд 0.07 кг цүнхний юм. Энийг ерөөсөө үрвчний хайжууд ингээд хийчихдэг. Тэгэхээр хөврмө цайтай харагдах нэ тийм. Тэгээд нэг аваа тавьсан багтлал нэг эдгэр манайхан болоо насны юм гэж ярьдаг шээ. Ястаа насны юм гэдэг шиг л үнэхээр насны л тийм ээ. Үнэхээр герман маш удаан хийж чанарыг бүтээгдэхүүн байна. Аа. За тэгэхээр зэрэг энд бол бас танилцуулагдаж амжаагүй байгаа бас өөр төрлийн бүтээгдэхүүн байгаа юм. Энд авчираагүй байгаа тийм. Сонирхолж үзэгчдээ бас өөр одоо. Аа. Бид нар манд Петромакс брэнд тийм. Бид нар ерөнхийдөө аяллийн Монголын зах зээл дээр байхгүй бүтээгдэхүүнүүдийг нийлүүлэхээр зорж байгаа. Аяны хөргүүр байгаа. Домет Германы Dometic брендинг аяны хөргүүр. Энэ маань юугаараа онцлогтой вэ? Ягаад зах зээл дээр байхгүй вэ? Дэлхий дээр цор ганц газар ажилдаг хөргүүр. Газар ажилдаг хэрэг. Бидний нөгөө хэрэглэдэг болгоомтой газ шүү дээ зөөри. Тим газар ажилдаг хөргүүр. Гадны температурыг 25-аас 32 градус хүртэл буулгах хүчин чадалтай. 41 литрийн багтаамжтай хөргүүр. Аяны хөргүүр. Аяны хөргүүр гэхэр мэдэж байгаа хөөе. Машины ад багажинд тгээ явчихдаг. 12 вольтд залгчдаг. А гэртээ бол 220 вольт залгчдаг. Тэгэхээр гадаа очоод машин зогслоовол бид нөгөө цахилгааны их ус үрэг болчдаг. Яаж хөргөөх вэ гэдэг асуудал байдаг. Машинтаа машиныхаа 12 вольтээр ажиллуулад их юм бол машины аккумулятор суух өглөө бодоод байдаг шүү дээ. Тэр эрсдлүүдийг байхгүй болгоод газар ажилдаг болгочихсон. Жижигэн 0.5 литрийн багтаамжтай газар 24 цаг хүртэл ажиллах боломжтой. Тэр маань овер хэмжээ их учраас би авчирч чадсангүй л дээ. Гэтэл овер хэмжээ их гээд аяллийн зөвлөлтөө юм чинь машины джип машины ард багтаар хөргөгч. Аа. Аа. Тийм бүтээгдэхүүн байгаа. Аа. Тэр ерөөсөө л ингээл бүгднийг нь хийж байгаа. Тэгээд энд чинь ингээ харахад л бол их тийм овертой юм шиг харагдаад байгаа юм шиг мөртлөөсөө сайн ингээ тарсан чинь зөвхөн бүгд ингээ араараасаа усардаг гэж явах чинь юм байна. Энийг бүтээгдэхүүн учраас компакт байх хэрэгтэй. Энэ хэрэглэн бүх зүйлийг хангасан байх хэрэгтэй гэдэг шалгууруудыг тавьж байгаа. Аяны хэрэгслүүдэд ер нь эрчүүд их хорхоостдаг юм шиг санагддаг. Тэрээр ер нь хэрэг аялдаг бай. За яг одоо бол мэдээж монголчууд шин бол нэг үеод бол маш их аяллалын ач холбогдлыг бол ойлгоод ингээд их аялаад ирсэн юм тиймээ. Тэгээд гадагшаа татгаж явж байгаа юм. Тэр тийм бол одоо нөгөө зам болохоор ч юм тийм ээ.
явж үзээгүй газар л байгаа. Монголд Монгол хөшөлт рүү төвчрөл өссөн гэдэг. Тийм тийм. Яг одоо энэ бүр айл хүн одоо нодлон хөшөлт явцсад энэ жил Архангай явна гэдэг төлөвлөгөө гаргацсан гэдэг яаж учраас бас их орноор тойр аялдаг болж байгаа модал гэж хараад байна. Зам харгуй сайхан болчлоо тийм. Тэгэл байхаа. Заавал үнтэй том жиптэй байх шаардлагагүй болчихсон. Хөвсгөл Архангай ерөнхийдөө бүх аймгийн төвүүд бор ховд хүртэл жижиг машинтай яваад очиход ч гэсэн болохоор болчихсон учраас аялахад бол маш сайхан таатай болчихсон нь. Би ч гэсэн өөрө аялах их дуртай. Машин бариад шорон замаар явах тахих их дуртай. Тэгээ нэг ийм зүйл байгаад байдаг шээ. За хөдөө гадаа их удаа явчихаар зэрэг зутарчдаг юмаа гэдэг хүмүүс байдаг. Аялалт ядарлаа. Тэр бас нэг бодлын магадгүй нэг юм хэрэглэгдэх хүн тийм аяллаа хэрэглэгдэх хүн бас муутай явчихаар зэрэг очиод нэг юмхнаар юм их гэл ингээл нэг мах ирчих гэж цаасан дээр хүртэл ингэсэн. Ингээл энэ мэдчилэндээ ингэж удирсаар гадаг. Тэр нэг тийм зүйл байгаа. Тэгээд тэрэндээ ядардаг тийм ээ. Нэг буугаад, нэг зогсоол, нэг машин буулгахад хэрэг цаг хугацаа зарцуулгалаа. Буцаагаад очиход буцааж хураахад хэрэгтэй болгүй лээ тийм ээ. Тэр бүгдийг бас хөнгөвчлөх зорилготой манай бүтээгдэхүүнүүд. Маш хэлбэрхэн. Энэ зуухыг бол 2-3 минутын дотор л угсрна. Сүр юу ачна, хураа чинь. За бус нь бол бүр дээрээ ерөөсө 1 минутанд багтаал. Ивхэгдээд машины ард орчихно гэсэн. Ийм бүтээгдэхүүнүүд. Ахад ер нь өөр олон төрлийн хэрэгслүүд оруулж ирэхийг зорж байгаа юм ер нь танай. Тийм. Манайхын төлөвлөлт Герман зорилт юу байгаа вэ? Герман улсаас аяны бүтээгдэхүүнүүдийн бүхий л төрлийг оруулж ирэхээр зорж ажиллана. Гэхдээ Монгол өмнө байгаагүй бүтээгдэхүүнүүдийг аль болох оруулж ирэх хэрэг. Тэрхгүй бол Герман улс маань бас үн чанараа дагаад үн гэдэг тийм ээ. Урд улсын маань бараг бүтээгдэхүүнүүдтэй үнээр өрсөлдөд байж тэр болон чадахгүй. Тийм. Тийм учраас аль болох зах зээл дээр байхгүй бүтээгдэхүүнүүдийг оруулж ирэхээр зорж ажиллаж байна бид нар. Гэхдээ бас нэг юм байна тийм ээ. Ингээл энд хараад л гэж яасан ч үнтэй ч юм шиг санагдаал тийм ээ. Тэгсэн мөртлөө яг ингээд нүдэрэ очиод харахаар зэрэг гэнэ мэс үнэхээр үнэтэй байхаас ч аргагүй юм байна да тийм ээ. Маш нарийн бод тооцоолж, нарийн технологиор материалын хүрт тусгаал нь бодож ингэж тийм ээ хийдэг шті. Зураг төсөл гаргачихсан. Тэгээд хүн хэрэглэхэд хүртэл ингэ янз янзар тушаад үзчихсэн байдаг. 100 жилийн судалгаа сайтай. 100 жилийн түүх маань энийг өгүүлж байгаа юм л да. 100 жил бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд девелоп хийгээд хөгжүүлээд явсан учраас ерөнхийдөө хүний хэрэгцээний бүхэл зүйлийг судалж, тулгуурлаад тэрэн дээрээ үндэслээд үйлдвэрлээд зах зээл нийлүүлж байгаа гэсэн. Мм бүтээгдэхүүн. Бас хит том үйлдвэрлэгч чинь бол нэг юу гэдгийг одоо бас нэг тийм хүндрэл үүдэх юм лээ шүү дээ. Аа жижиг улс орны зах зээл рүү ч юм багаар бараа бүтээгдэхүүн нийлүүлэхгүй гэвэл тэр Петромаксыг оруулж ирэх тийм хүндрэл бэршил ер нь хэр байх вэ? Юу ч огт байхгүй та яаж одоо сонгов? Петромакс өөрөө би яг аялах их дуртай хүн. Би яг аялын бүтээгдэхүүнүүдийг интернетээс их судалж үздэг тийм. Монголд байхгүй юмнуудыг хаанаас яаж бох авах боломжтой байна гэж судалж байгаа Петромакс компанитай холбогдсон. Тэгэхэд бол бид нарт бол аюу таатайгаар хандаж ерөнхийдөө тоо ширхгийн хязгаарлалт байхгүй. Петромаксын онлайн шоп дээр байгаа бараа бүтээгдэхүүнийг нэг ширхгийг байсан ч гэсэн бид нар нийлүүлнэ. Үний хувьд бас Европын зах зээлд яг ижилхэн. Өөрөөр хэлбэл онлайн веб дээр байгаа үнэндээс 10% өндөр үнэтэйгээр бид нар орлуулж байгаа. Тэрүүгээрээ бас маш давуу талтай. Петромакс одоо нөгөө хөргөдөг үл гэсэн. Тийм тэгэлгүй байна. За бидний үдэн суугаа үзэгчт маань бас дэлгэрэнгүй асуулт асуухаар л дэлгэцэн даваар бас гарч ирсэн бүгдөөд тийм ээ. Тэгээд ер нь бол үн дагаад чанар гэж бид нар яриад идэг мөртлөө л арай нэг хитэн төрний хямдыг хараад чанар муутай гэж сонгочтдаг. Яг тэр мэн тэгээд хэрэглээд ирэхээр мэдрэгдэн л дээ. Одоо аяны бүтээгдэхүүнийг хүмүүс ингэж ярьдэн шүү дээ. Хичнээн сайн чанартай байгаад нэг л удаа хэрэглэхэд тэр маань найдвартай байх юм бол маш их сэтгэл ханамж авдаг тийм. 2-3 жил багаж ин чи юм уу гараж байж хагаад нэг удаа хэрэглэхээ гаргаад ирэхэд тэр маань ажиллахгүй бол ямар байх вүлээ. Тийм ээ. Тэр бүгдийг маш сайн бодолцож л хийв. Аа яг үнэ бодолцох юм. За тэгэхээр ярилцлагын маань цаг бол төгсөж байх шиг байна. Магадгүй нэвтрүүлгийн дундаас нь үтсэн хүмүүс бас байх юм бол энэ юу тавьчих ваа гэж гайхчихсан юм байна. Тийм ээ. Тэгэхээр нэг хээс нь довчхон довчхон дахиад нь танилцуулаад тэгэхэд ярилцлагыг өндөрлөе дөө. За, баярлалаа. Энэ маань аяны түргэн ус буцалгагч. Түргэн гэдэг маань 0.5 литр усыг 3-аас 5 минутанд буцалгана. За, энэ бол маш хэрэгтэй байгаа. Түнхний хувь ийм жижиг гавсаархан. Зорилттой хэрэглэгчнэр маань юмгоо аялагчд, дугуйтай аялагчд тийм ээ.
Магадгүй мотоциклтай аялагч, мөрөө аялагчд байх юм бол машинтай ч байсан болно шүү дээ. Энэ нь бол юм машинтай, машинтай хүмүүс бол бүгдэнд нь зориулсан тийм. За энэ бол ингээд за энэ маань суцлахна. Нимх 300 градусын, цэси нимх 300 градусын халуун дисвэртэй. Таны гарыг хамгаалах петромаксийн бэйли. Бидний их хийдэг хорхог боодгонд хэрэгтэй гэсэн. Нимх 300 гэдэг бол маш өндөр. Маш өндөр. Бугуй шуурга бас нэг цоргоод тахгүй тий, төөнөхгүйгээр бас урт юм байна. Тэн ингээ яг барихаараас маш их биетэй зузаан тэгсэн мөртлөө гарт хэвтэй юм байна. Өмсгөл ямар ч гарна тохиромжтой free size гэж ярьдаг тийм. Аа. За зурч тийм. За нэг их хөдлөн байна. Ингээ яг ингээ та харахад нэг хөшөө юм шиг мөртлөөс гар чөлөөтэй хөдлөж байна. Тэ? Тэгэлгүй. Ямар ч гарцал цаад алга. Асаж байгаа модыг бариад тийм байна. Халуун мэдрэгдэхгүй таны гар. За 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 энэ бол маш хэрэгтэй бүтээгдэхүүн байна. За тийм тулгу бас байна. Тулгын төмөр. Тулгын гурван чулуу хайж явах хэрэггүй болсон. Авсаархан авж явах удаа авсаархан галаа асаалаа. Доктортой байх үднээс энэ гац хийцэн ч болно. Тийм байна тийм ээ. Хөдөлгөөтэй юм байна. Аюулгүй байдлыг маш сайнаар хангах бүхий л арга хэмжээг авсан Petromax брэнд байна. За дараагийн халуун ширмэн зулаа гэж байна. Ширмэн тогоо. Энэ маань ширмэн тогоо. Хоол хийхэд маш тохиромжтой, маш сайхан мэдрэмжийг өгдөг. Пейжент хоол хийж байгаа юм шиг хэр гадаа очоод жигнэмэг далах барайд идсэн ч болохоор ийм тогоо байна. За ил зуух Атако Petromax Атако зөвхөн ил зуух гэхгүй жигнүүр бас болох боломжтой тий. Өөрөө зуух болох. Өөрөө зуух боломжтой. Доошоо огт халахгүй байгаль орчин дээлтэй. За дүүжин тулгуур бидний хилж заньснаар энэ бол маш ойлгомжтой тий. Хүн бүхний нөлөөх хэрэг. 40 кг-ийн даацтай гэдгээрээ бас давуу талтай. Тэгээд даацын заагад өгсөн учраас бас найдвартай хүмүүс хэрэглэнэ гэсэн. Халуун дэсвэртэй учраас галт уйрахгүй. За локи аяны зуух хэрэглээний хязгааргүй төвшин. Бүх талаараа зүүн, хавар, намар тийм ээ. Бороо, шороо. Бороотой ч гэсэн бид нэр бороотод гал асаахад хүндрэлтэй шүү дээ тийм ээ. Бороотод хэр энийг аваачаад галаа асаагаад хоол хийж болно гэсэн. Заавал майхан гэртлэхгүй хэр гадаа тийм ээ. Өвөл авч яваад өвлийн майхандаа майхандаа суйрлуулад дулаахан хонох боломжтой. Нүүрс ийгээд асаахад бас л төмөр маань халуун дэсвэртэй учраас уурж хэлбэрээ алдахгүй. Доктортой. Ийм бүтээгдэхүүнүүд Германы Petromax брэндийн бүтээгдэхүүнүүд танилцууллаа. Нөгөө тулгын гурван чулуу хайгаад гэх түр ярьсан. Тулгын гурван чулуу хайгаад за хөөтэй тогоо чирээд газэн филетик аваад явдаг цаг бол одоо аль хэдийн ард хоцроход бэлэн болжээ. Маш олон сайхан хэрэглэгдэхүүнүүдийг оруулж ирсэн байна. Ийм гэдэг бол байнга хөвшин шинжлэгдэж байдаг. Байнга үргэлжлэнэ өрсөлдөх бүтээгдэхүүн гарч ирж байгаа. Орлого бүтээгдэхүүн бол байнга гараараас гарч ирж байгаа. Тэгэхээр эдгээр бүтээгдэхүүнүүд нь өнөхөр бас төгс шийдэлтэй хэвчихсэн юм. Дэлгэв хав. Бүтээгдэхүүн даа байна гэж одоо хармаар байна. Хэлмээр байна. Үзэгчд маань бас өнөөдрөөс хамралтын өдрөөр өнөөдөр шинэ 5 өдөр шүү дээ тийм ээ. Тэгэхээр маргааш л хамралтын өдрөөр үргэлжлэнэ. Тэгэхээр үзэгчд маань Viva City-д очоод эдгээр бүтээгдэхүүнийг бас тийм ээ. Сонирхолтой бодлож авч байна. Одоо энэ ч гэдэг одоо хурдан дуусчихвол гэдэг. Тэрнээс нь очиад үзье. Их эрэлт хэрэгцээтэй байна. Аа. Хүмүүс их асууж байгаа, их үзэж байгаа. Аа. За баярлалаа өнөөдөр өглөө хүрэлцээ ирж бас яг юм цаг үеийг олсон. Тийм сайхан мэдээллийг бидэнд өгч бүтээгдэхүүн үйлчлэгээ танилцуулсан. Баярлалаа. Өнөөдөр манай студид Харваачин компани зөвхөн алтан хувийг одоо хүрэлцэн ирж бүтээгдэхүүн үйлчлэгээс урьдчилан танилцууллаа. Аа. За баярлалаа. Герман чанарыг Монголд нэвтрүүлж за Монгол аялагчдад ийм сайхан хэрэглэгдэхүүнүүдийг оруулж ирж байгаа танай компани хамт олонд баярлалаа. Тэгээд нэвтрүүлэгт өргөдөө ирж бүтээгдэхүүнүүдэд танилцуулсан бас аяллийн тухай сайхан яриа өрнүүлсэн танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн маш их баярлалаа. Манай бүтээгдэхүүнийг сурталчлах боломж олгож цаг зав гаргасан баярлалаа. За баярлалаа. За үзэгчтэй кофе цай нэвтрүүлэгтэн утахгүй дараагийн зочинтойгоо үзэгчтэй бүхэнтэйгээ уулзах болно. Нэвтрүүлгийн ивент хийгч Италийн Секафредо Занити кофе. Нэвтрүүлгийн ивент хийгч Шотландийн Бродис цай.